Сайн байцгаана уу, guys. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр ингээд нэлээд алдартай болоод байсан. Тэгээ одоо хүртэл байсаар байгаа. 200 мянган тоглогчтой ингээд Rivals-ыг тоглож чинь. Тэгээд өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхээр одоо би ингээд private server-уудаа заяа ганцаараа ордог. Тэнгүүд энд ийм байт юм билээ. Хамгийн доош явангуулангууд play solo дээр дараад одоо энэ л ганцаарх нь ордон заяа. Тэгэхээр өмнө өөрийнхөө нэг хэдэн бууднуудыг танилцуулъя. За, надад бөөв бол байгаа. Тэгээд энэ ямар чинь за нэг энийг тавьчих дөө. Charm Army тэгээ нэг дургунд. Тэгээ энэ бол байхгүй. Тэгээ надад бол энэний энэ байгаа. Энэ дэжгүй юм шиг үлээ. За, тэгээ снайпер байгаа. Снайперын энэ хөрш болгодог нь байгаа. RPG-гийн энэ байхгүй. За, тэгээ доош нь ер нь байхгүй. Би ч аймар ядуу. Нэ яг нэг ийм буунууд байгаа. Энд бол юу ч байхгүй заяа. Юу ч байхгүй. Ганц энийг авал авна. Эндээс угаас энэ бараг бүгдийг нь авсан юм шиг байлээ. За, тэгээд энэ X Max ингээд би бол за, sorry. Утгаар л үздэг. За, тэгээд ороод харъя. За, өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхээр ямар ч харуулчихсан заяа. Тэгээд бүгдээрээ сайжн яг энэ үе дээр шүү заяа. Одоо энэ нэг юм энэ үе дээр сайж заяа. Би jump pad аваагүй. За, сайжрахын тулд та нар хүмүүстэй үзнэ гэж ойлгоод <coughs> снайпер байхгүй бол зүгээр энийг авчих заяа. За, тэгээд handgun авчих заяа. Handgun юм хүмүүс тий. Тий, handgun авчих. Тэгээд та нарт гар хэрэгтэй. Аа, тэгээд та нар гранат юм уу эсвэл энэ хэрэгтэй заяа энэ. Тэгээ би бол ингэж үзэх дуртай. За, одоо энэ яг энэ цамхаг шиг юмтай газар нь штэ. Одоо нь штэ. Та нар заримдаа тэр цаад талд нь төрөн заяа. Заримдаа эсвэл энд төрнө. Энд төрөхөөр бол газ гүйж очоод ийшээ ирээд одоо яг энэ одоо энэ тэ гранат нь штэ. Граната одоо энэ нэг юм саарл юуны цагаан дээр нь тохируулж ингэж тавиад тэнгүүтлээ өөрөө саарл дээр нь зогсноо дэлбэлчих. Тэгээ гараараа double jump хийгээд за нэг иймэрхүү заяа. За, нэг иймэрхүү л юм байдгийн. Гэхдээ та нар double jump хийдэг юмнуудыг харуул заяа. Энэ, энэ, энэ. За, ингээд бөө энэ dagger. Надад бөө байдаг 15 k-ээр худалдаж авдаг. 30 k үнэгүй. Аа, энийг чинь юугаар аваад идэг лээ. За, ямар шээ. Энэ бол бөөв бол бас дажгүй. Тэ? Энэгээр сайн үздэг хүмүүст бол бөөв бол асуудалгүй. Ингэж үзнэ, эсвэл тэ ингэж яагаад ингэж үзэх ч юм уу тэ. Тиймэрхүү байдалтай бөөв бол асуудалгүй. Гэхдээ энэ double jump хийдгээр гол. Одоо эсвэл бол хоёр дараа double jump хийчихдээ штэ нэг, хоёр. Ингэхгүйгээр удаан дарж бас нэг double jump-ийн өндөр үсрэлтийг нэг дор авч болно. Шууд удаан дарчихна. Одоо харж би удаан дарлаа. Доошо буцаж байгаад тэнгууд харж. Хоёр дарахаар бүр яана л та. Ямар ч нэмэрхүү зөө. За, ингээ хоёр double jump хийдэг. Тэгээд бас гар бас double jump, double jump. За, тэгвэл одоо тийшээ гарахад та нар асуудал биш юм бол яг миний зааснаар цагаан дээр юугаа тавиад өөрөө урд нь зогсож байгаад бүп байна да. Ээ чаавас. За, ямар ч тиймэрхүү шүү зээ. Одоо би танд жинхэнээсээ харуулъя. Тэгээ ер нь бол бөөв хэрэггүй байх юм бол та нар снайпер юм уу те хамгийн эхэлдэг буутайгаа байж болно. Энэ жоохон урд тавиарай тавиарай. Энэ яг урд нь тавьчих юм бол манайхаа ингээд урд нь тавиад дэлбэлэх юм бол урагшаа явахгүй арагшаа нь бүр ингээд үсэр явчих. Тийм болохоор ар тавиар тавиад бүп. Double jump. За, ингээд дээш авирна заяа. Заавал энэ урд талынх дээр нь авирна. Бусдаар иш та харж заяа. Оо, за. За, ямар ч зэн тэгээ тавьчихна. Эхлээд ингээд явж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо энэ хоёр үлдэн заяа. Тэнгүүд хоёрыгоо энэ дээр тавиад дахиад энэ дээр тавиад дэлбэлээд бүгдээрээ тэр агаарын бөмбөлөг рүү гарна. Бүп. 1 2. За, ямар ч сан би ингэж чадсангүй заяа. Орлогоо сайн хийх хэрэгтэй юм билээ. Тэгээд ер нь агаарын тэр дээр гарчих юм бол нь шүү дээ. Та нарт нэг юм харуулах гэдэг юм л та. Та нарт би бүр солиотой аймар юм харуулъя. Одоо handgun эхлэн заяа, handgun чи овоо damage дээ. Тэгээ гар тэгээд чи юу аваад бүрээ. За, энэ glitch ийг бас сайн хараад аваарай заяа. Миний сэний зааж өгсөн дээр дээшээ гарах нь эхний арга. Хоёрдугаар арга бүрээ аваад RPG аваад болоо. Бүрийгээ дуудаад RPG-гаар яахаа өө би чадсан. За, яаж байгаарай, за, яаж байгаарай, энэ хэсгийг өгүүлгээрэй.. Яг сайн хэсэг шүү. За яаж би бас сайн хийж чаддаггүй маа. Гэхдээ та нарт яах вэ? Хичээж хичээж харуулж. Бүрийг өрж байгаад энэ модны энэ дээр зогсож байгаад үлээж байгаад үсрээд jump. За энэ арай чадсангүй. За ямар ч тиймэрхүү заяа. Нэг тиймэрхүү маягаар бас дээшээ гарч болно. Би за би чадтаар. За хамаагүй хамаагүй. Та нар бас үзэх нь үзээд гүйлэх нь гүйлгээрэй. Бүрийгээ дуудаад гүйлгээд. Oh my god. За ямар ч нэг ийм нэг арга байгаа зэ. Та нар чадах юм бол тэгээ double jump хийгээд чадаарай. Хоёрдугаар арга нь sniper-ыг hand flame гэж за чи энийг л авчий л та. Энийг аваад болоо зэ. Энэ бол бүр аймар үнэтэй хийд байгаа юм аа. За энэ тавьчин. Саарл болоод ирэнгүүт наа нар үсрэх юм бол ингэдэг. Нэлээн дээшээ явна заяо. Тэгээ одоо миний юу хийх гээд байгаа юм вэ гэх юм бол энэ хоёр ширхэг байдаг. Double jump. Энэ хүргэсэнгүй. Аа хүрчлээ. За ямар ч нэг иймэрхүү. Тэгэхээр та нар одоо миний бодож байгааг бодох юм бол тэр дээр гараад заяо харж. Энэ дээр гарч байгаа л снайпертаа буудаад байх юм бол энэ бол аймар ховор. Тийм болохоор би одоо түр үхчихье заяо. Түр зууртаа үхчихье. За ээж чагараа түр зууртаа үхээд. За тэнгүү та нар адил снайперыг энэтэй авна заяо. Бас ингэж үзэх гээд байгаа юм аа. Та нар хэрвээ анхандаа чадахгүй байх бол би бас хоёроор үздэг. Хоёр ах юм бол илүү хүчтэй. Тэг энэ илүү хүчтэй. Одоо тэгээд нь штэ. Тэр шар юм байгаа. Тийш хүрэх гэж үзье заяо. Энд бомбо тавина. Энэ одоо бомб харагдчихтээ. Тэнгүүд нь тийшээ хүрэх гэж үзэнгүүт дэлбэлээд double jump. За эндээс ингээ снайпертаа бууд заяо. Буудахаас өмнө жоохон доошилж байгаад энэ хавьс бууд. Тэгэх юм бол харахгүй. Ингэж байгаа л снайпераар буудна. Эсвэл handgun-аар ингээд буудаж болно. Энэ снайперын оронд юу ч хийж болно шүү заяо. Энэ дээр гарч бас болно заяо. Тэгээд энэ дээр гараад явж байгаад явж байгаад явж байгаад явж байгаад энэ нэг хоёр сонин хачин шаар дагаад энийг би бол авч болохгүй. Яг тийм бол private server байгаа болохоор. Авахын тулд public server авах хэрэгтэй. Public server-ээр үед ороод найзаараа ч юм уу те ямар нэгэн те эсвэл аккаунтаараа туслуулаад тэгээ jump pad авах боломжтой заяо. Тэгээ би бас энийг бас яг хаана байгааг мэдэхгүй бас цуглуулаад явж байгаа. Тэгээ ийшээ л гарах те нэг тиймэрхүү. За тэгээ ойлгосон бол одоо бүгдээрээ public руу ороод хүмүүстэй үзье заяо. За public руу ороод ирсэн шүү. Одоо энэ за энийг битгий тоогоорой. Ороод ирлээ нэгт нэг хүнгүй public байна. За ямар ч нэг тиймэрхүү байгаад үзье. Оо за үзнэ бро. Тэгэхээр би мэдээж эзнийхээ үеийг авна. No, please, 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 please. За thank. За энэ дээр ажиллахгүй байх юм бол манайхан ингэж. Снайпер тэ надаа угаасаа ийм буунууд байгаа гэж хэлсэн шүү дээ. Oh no no no. My. За миний талд байгаа юм байна. Please битгий снайпер буудчих. Йоо. Ийм муухай заваан асуудалтай байхгүй юу? Тийм болохоор энэ гайд би өөрөөр үзнэ. Энэ болохоор үлээнгүүд ингээ хурдан явдаг зөө. Хайчуу. Яа! Ямар муухай заваарсан юм бэ? За хэвээр хийзээд эвгүй үзнэ одоо. За одоо мэ. Чи ёо чил. Изи шүү. Изи шүү. Изи шүү. И. Толгойг нь мансааруулаад. Үсрээд байгаа юм биш тамхиндаа. Тэрийг нь би мэдэхгүй зүгээр өөрлөн. Оо, за би зүгээр сая үсэрдэггүй байжээ. Үсэрдэггүй байжээ. Өмбүү. Оо. Нү нү нү. Оо, яа, би ингэ сандарсан талд ингэ. Снайперийн үүдээс юу ч хийж чаддаг нь үнэ, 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 үнэ. Солих юмнуудад дуртай. Энэ бол те та нарт юу өгнө зөө харж ба. 1 2. Оо, double jump. Хүрч ирэх юм бол аллаа. No! Йоо. За. Энэний оронд авдаггүй байжээ. Уг наад шүү дээ. Яах вэ? Яа, одоо ганцхан үзэх гээд ах юм. Би одоо өөрийгөө жинхэнэ төрхөнд гаргаад энэ тайд амар үзээд байна гэж болохгүй. За энэ тайд. Яа! Яа! За одоо ганцхан яа! Ямар амар зэм юм бэ наа? Сарара сарара guys. За. За ээж байгаарай манайх жоох чимээгүй чимээгүй. Йоо тэнэгэлж яах. Йоо за угаас дуусноо. Би угаас ингэж далжганаад байхаар хэн ч дуусахгүй байх гэхэд. За нэг иймэрхүү заяа. Тэгээ өнөөдрийн бичлэгээр ингээд дуусаж байна. Дараагийн part оруулах бол коммент бичээрэй, та нар тэгээ коммент бичихгүй баахан үзээд. Лайк sub дараад гараарай.